Арим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад бид эрх чөлөөг хэрэгжүүлэгч намын дарга төмөр сүхийг ураад байна. Тэгэхээр улс их хурл дээр эрх жилийн төсөв мөнгөний бодлогыг хэлцэж эхэллээ. Энэ дээр яг арчс нам сөрөг хүчнийхэн тодорхой хэмжээгээр байр сууриа илэрхийлж байгаа боловч одоо парламентийн гаднах гуравдагч одоо хүчний байр суурийг хүрэх гэж таныг өрсөн юм аа. Тэгэхээр ялангуяа энэ одоо хамгийн их маргаан дагуулж байгаа сэдв бол энэ нөөтийн буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэхүү яах вэ? Тийм боломж төсөвт байна уугүй юу гэдэг дээр одоо эрхэрч нам дотроо ч гэсэн ширүүхэн маргаа өрнж ийн л та. Энэ дээр юу н танаа гуравдагч нам одоо ялангуяа эрхчлөлөг хэрэгжүүлэгч нам ямар байр суурьтай вэ? Нөөтийн тухай асуудлууд мэдээж 5% бий болох буцаахаагүй гэж яриад байж тээ. За энэ нөөттэй холбоотой асуудлууд дээр ялангуяа ажиллаж байхад сангийн сайд жахлан бол 600 тэрбум төгрөг гэдэг нь асар их мөнгө гэдэг юм. За. А бид нар тооцож үзэхдээ бол улсын хэмжээнд яруу 600 тэрбум төгрөг жохоо үндсэндээ 60 төгрөгтэй зөвлөж болно. Яагаад бас чамлахааргүй мөнгө л дээ. Тийм үнэн тийм болж байна. Гэхдээ улсын хэмжээнд тий. Аа яагаад гэвэл биний жишээ хэлчих юм. Монгол улс өнөөдөр 40 тэрбумын одоо хулгай бий болчлаа гэдэг шуугаад тий шүү дээ. Ганц их найд. Тий их найд. А энэтэй харьцуулах юм бол одоо нөгөө энэ их одоо хариу өсөхгүй тооцоолгоо урсаж байгаа их сул зурцаа зардалтай хэлсэн 600 тэрбум бол юу ч ш. А тэгээд магадгүй үзэгчд маань зарим одоо улс төрийн намынхан маань сонирхож магадгүй. Тэгвэл яаж нөгөө энэ нэмэгдсэн өртгийн татраа эрхчлөөгчлэн 3-аас 1-3% болгоно гэдэг. Нэгс ягаад одоо 5 болоход ийм алдагдaltaй байна 3 болоход бүрх алдагдaltaй байх уу гэж бодож байна шүү дээ тий. Тэгвэл энэ их үсрийг бид нар бол шал өөрөг тооцож гаргаж байгаа. Их үсрийг. За хамгийн нэгдэг байрт. Одоо бол 10%. Тий. Хүн бүхэн 10% төлөөд ингэж явж байгаа нэгдүгээр зарчим. Хоёрдугаар зарчим бол бид нар мэдж байгаа тодорхой одоо босох тавьсан байж байгаа тий. Төдөөс төдөх юм бол нэмэгдсэн үртийн татвар төлөгч төлөх юм бол өдгийн одоо үндсэндээ үндсэн хуулийн одоо зөрчсөн ийм залтууд байж байна энэ дээр. А тэгэхээр 3% болгочих юм бол нөгөө 10% төлдөггүй хүмүүс мань яг ил гарч ирээд төлөөдөх баас суурь нэгдүгээрт маш их нэмэгдчихэж байгаа. Оо тэгэхээр таны хар бол нөөтийн буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх гэхээс илүү нөөтийн 10% татвараа шууд 3% болгож бууруулж байна. Тийм 1-3%. За тийм боломж байгаа мó энэ. Байна. Харин би одоо тайлбарлая. Энэ нөөт гэдэг бол үндсэндээ татвар биш юм шүү дээ. Яг үн чанартай. За. Энэ чинь баруунаас гаралтай зүгээр л нөгөө бүртгэлийн системээ яг ил тод болох гэсэн нэг хэрэглэр байхгүй юу? Энийг одоо энэ манай давчир татвар болгоо хийсэн. 10% болгоод. Тэгээ эн чин дээр нь ягаад зарим хүмүүс нөө төлж जैन зарим хүмүүс төлдөггүй байдаг ингээд маш их ачаалууд аж ахуйн нэгжлэр өргөддөг байхгүй юу. За би нэг жишээ тодруулчихъя. За яг хэн шилхэмд одоо хүн бүх ингээд нэг хоолны газар ажилладаг байж чот хэлдэ тийм ээ. Одоо юу гэдгийг хот бодч гэдэг юм уу. Тэд мах авах та нөөдгөө авах гэж байна. Өгөө за. А тэгвэл тэр махны ганц махны жишээ ногоо цаг зүнд тэрний нөөдгийг нөгөө аж ахуйн нэгж төлөөд ирэхээр яг аж ахуйн нэгж дарамт явуулчихна. За тэгэхээр хоёул ярьж чинь нэгдүгээрт нь энэ нөөд төлдөг баас сураа бид нар маш их өргөдөх хэрэгтэй. Маш их өргөдөх. Тэгэхээр нөгөө нэг 10 хүнээс 10% татвар авах уу? 100 хүнээс 3% татвар авах уу? Ийс өөрөлд гат. Ааха. Ингээд нөгөө нэг орж ирэх мөнгө нь автоматар өсчихөж байгаа байхгүй нэг. Тэгэхээр таныхаар бол нөөтийн 10% татварыг одоо шууд 3% болгож бууруулах юм бол ядаж одоо төлөх тэр одоо сар хүрээнд нэмэгдээд төсөв орлого эргээд одоо нэмэгдэх боломж байна гэж. Тий, нэгдэг байт. За, хоёрдугаар бид нар ийм харж байгаа. Нөөцийн буцаан олгох гэж яриад байгаа. Тий. Энэ буцаан олгох нь тэр чигтээ залингийн шинжтэй явчихж байгаа. Юу гэсэн үг яа хараад? Гэхдээ яагаад тэгвэл вэ шүү дээ. 2% буцаа олд тийм үү? Дахиад нөгөө нэг буцаа олгын урамшил ингээл нэг суглаа моглоо явуулаад байна шүү дээ. За тийм. Энэ бүгдийг чинь эрхчлөөсөө эрх мэдлүүд гараа шалгаад бүгд л өөрчлөлт байгаа. За. Би яг хэлж чадна. Тэр үед 2-3 жилийн өмнө ч энэ нэлээд шуугсан шүү дээ. Тэгээд нам дарагдсан байж байгаа. Аа тэгэхээр одоо бид нар нөгөө буцаа олголт гэж ярихгүй байгаа шүү дээ тий. За. Сэтгүүлч 1-3 болгоё. Тэгэхээр нөгөө нэг буцаа олголт гэдэг юм яригадаад энэ буцаа олголт хүндээ очиж ийнөөгүй юу 2% болоо босод хувь нь одоо усад ч чана тэгээл нэг суглаа яваал ингээд өөр ин цогсчих байхгүй юу. Юу нэг юм. Таныхаар бол энэ одоо буцаа олголтоос ингээд тодорхой хэмжээгээр ингээд урамшуулал байдгаар байдлаар зарим хүмүүс 2-300 сая төгрөг 500 сая төгрөг энэ төр хожоод байгаа асуудлыг ер нь болиулах санал гаргаад байгаа гэсэн үг. Нэгдэг байрт. Энд чинь нэг шүү яг тэгэхээр энэ чинь ерөөсөө хэсэг бүлэг хүмүүст хамтсан ловрын шинтэмлэг байхгүй. Суглаан дээр байдаг, програм дээр ажилладаг хүн л ажиллаж байгаа бүгд. За. Ерөн судалгаагаар ингээд хараад байхад дандаа л тэдний танил тал, тойрог хүрээлэгч ахт өндөрл хожоод байгаа шүү дээ.
хэдийн саяар. За тийм байх шүү. Нэг ийм олон нийтийн сүлжээгээр нэг ийм асуудал яригдчихсэн шүү дээ. Одоо ингээд өнгөрсөн хугацаанд тэр нөөтийн сувглаг зохион байгуулж байгаа хүмүүсийн одоо дотор нь ажиллаж байгаа хүмүүс нь ер нь 20-30 удаа их хэмжээний мөнгө одоо хоцсон эсвэл тэдний ойр дотны хүмүүс хоцсон ийм асуудал байна. Энэ чинь зөв юм уу, буруу юм уу гэдэг нэг ийм маргаан шүүмжлэл гараадсэн. Тэрэн дээр бол таа тэгж бодтой гэж харж байна. Яг бодтой зөв. За. За дараа нь хоёулаа түрүү ярьсан бас суура ингээд өргөтгөхөд ирэхээр нөгөө нэг аж ахуй нэгд чинь бол одоо хүссэн хүсээгөө 10% дотороос бултаал ингээд нуун дарагдуулаад явж штэ. Энэ байхгүй болчихно. А за за. Өөрөөр хэлбэл нөөд төлөгч биш гэдэг нэг хоёр юм хуваагдчихдээ штэ. Энэс чинь болоод тийм тэгш бус байдал үүсээд байна гэдэг асуудал. Нэгдүгээр тий. Нөөд төлөгч биш гэдэг нэгдүгээр. Хоёрдугаар хэд өндөр болохоор дахиад дотор нь яана. Сайлс нуун дарагдуулж шүү дээ. Өсө өсөө. А 3 нэгээс 3 болгоч юм хинч тийм шаардлагагүй шүү дээ. Ааха. Одоо нэгээс 3 болгоч. Нөөтийн буцаалтыг одоо 5% болгоё гэсэн ийм саналыг улсын хурлын дарга гаргаад байгаа. Энэ нь одоо нэг ёсондоо нөөтийн татврыг ер нь 5% болгоё гэсэн л цаад санаа юм болоо гэж харж байна. Зүгээр яг нь нэмэгдхүүний байрыг солиход гэж бодоход тэгвэл таныхаар бол бүр багасгаад 3 болгоно гэж байна. Яг заавал 3% гэж. А ийм очиртай. Шийдэх юм бол одоо ингээд бид нар энэ нөөтийн 10% юу зориулж байна гэдэг бид нар саналж үзсэн байгаа юм. За. Ингээд судалгаа хийж үзсэн. Тэгэхэд энэний 5 орчим хувь, 4-5 орчим шал хэрэггүй юм зарцуулдаг чинь. Өөрөөр хэл энэ зардал яг уу. Баяга олоогүй буруу хуваалтыг яваад байгаа байхгүй юу? Аа. Тэгээд тийм дэми юм бид нар хасаад явчихъя л да. За. Тэгээд яг боддог тулгаа төвш юм бол 1-3 хувь бодж байх юм бол энэ нийгэм цаавраач гэсэн цэвэршээ дэрнэ. Мм. Яг үнийг хэлэхэд бол өнөөдөр бол Монгол улсад одоо яг л 100 мянга юм уу 50 мянга аж ахуй нэг гэж байж бодъё л дөө. За. Тэгээд нөгөө 50 мянга аж ахуй нэг ч нэг 50 сая хөрөнгө бүртгэлтэй, 50 сая биш бол бүртгэлгүй гэнгээ те. Энд чинь 70 эдийн засаг нөгөө өөр чинь 70 эдийн засаг. Мангадгүй аж ахуй нэгж 50 сая хөрөхгүй ингээл жижигрээ ч гэдгийг юм яваадах ийм нөхцөл бүрдэл энэ цагаараа гинтэрийг болж байгаа юм. Аа. Ямар нэгэн авилгал хийх авах бол гэдэг юм уу танилгийн зам гэдэг юм чинь гарч ирж байгаа байхгүй юу? За за. Ерөн зүгээр нийгмийн даатгалын шимтгэлийн тогтолцоог цаашдаа сайжруулахгүй бол одоо тухайн ирэх барьж байгаа намын үзмжээр энэ асуудал ингээд зарцуулагдаад иргэд яг ингээд тэтгэврт гараад тэр нийгмийн даатгалын шимтгэл олон жил төлж ирсэн тэр одоо үр шимээ хүртэж чадахгүй байна гэх ийм асуудал яргэж байна. Тэр ер нь танаа нам ямар байр суурьтай? За тэгэхээр эрхчлөөрч там бол энэ өмнөх сонгууль ороход бол яг наад асуудлыг тавьсан байдаг. За нийгмийн даатгалын одоо юу гэдгийг 20 ч өнө 22 ч хувь төлж байна. Хувь хүн талын кампан талын тий энэ дээр нэг санал бид нар дэшүүл тавина. Аа энд ямар санал дэшүүл тавих гэж байна вэ зэрэг ерөөсөө тэр татвар төлөгчийн дансанд нь байршилдаг. За тэр дансан. Өөрөөр хэлбэл туулын дансан дээр хичнээн нийгмийн даатгал төлсөн байршиж явах хэрэгтэй. А нэрийн данс баядлаар. Тий энд ихдээ зарцуулагдахгүйгээр зогсоолт хийж болдог байгаа. За та тэрийг зарцуулах хэрэг байхгүй. Аа та шилх юм бол төр 10 жил 20 жил ажилласан бай. За нийгмийн даатгалаа, хоригд даатгалаа барьцаалаад орон сууцтай болж болно. Ааха. Хүүхдийн сургуулийн төлбөр нэмж болно. Аа төлж болно. Ааха. Ийм нөхцөлүүдийг нээж өгдөг байхгүй юу? За би энэ нийгмийн даатгалаа доктортой төлөөд явсан гэхэд би ирээдүйд орон сууц авахд барьцаалах хэрэг маань нээгдэнэ. Тэ? Нөгөө нэг хоёулаа ингэж ярил нөгөө нэг ипотекийн зээл реактор байгаа шүү дээ. Тий. Энийг хөнгөвчлөх. Ааха. Ийм боломж одоо. Энийг эргчлөө хийж таам болоод босруулсан байж байгаа. За яг уу миний санаж байгаа бол одоо ингээд 10 жилийн өмнө одоо энэ тэтгэврийн тогтолцоог одоо хагас хуримтлалын тогтолцоо руу шилжүүлсэн. А тэгээд тодорхой хэмжээгээр хувь иргэд дээр нэрийн данс гэж одоо бий болгоод тэр нэрийн дансанд нь одоо хоосон бичилт хийх замаар ингээд яваад ирсэн мөртлөө яг бодиттой мөнгө байршихгүй үдийг хүрчээд байна. Тэгэхээр одоо жишээлбэл би 20-д жил одоо нийгмийн даатгалын шимтгэлээ төлж ирсэн байлаа гэж бодоход миний нэрийн дансанд одоо дор хаячныг одоо 90 гаруй сая 90-аас 100 сая төгрөг хуримтлагдсан байх хэвээр. А тэр нь хоосон бичлэлээр явж байна. А тэр мөнгөө би аваад зарцуулах гэхээр одоо 20-отой. Танихаар бол ийм хэрэглэх боломжийг одоо яаж олох хэвээр юм? Жишээлх юм бол одоо нийгмийн даатгалыг ингэдэг шүү дээ амьдрал дээр бол одоо тухайн зарим хүмүүс яг тэр ажиллаж байгаа компани байгуулга нь нөгөө нийгмийн даатгалын яг бүрэн бичиж ийнийг үгүй мэддэггүй байхгүй. Ааха. Явж явд тэр хавсан чинь нөгөө байгуулга дандаа багсгаад бичсэн байдаг тохиолдол байдаг шүү дээ нийгэмд. Тийм байх шүү. Тэгэхээр туул гэдэг хүний нэр дээр төмөрсөх гэдгүүний нэр дээр байршиж яах юм бол бид нар сар болго өөрийгөө нэгдүгээр санаа явуучих. Ааха. Хоёр дугаард яагаад бид нар энийг барьцаалах эрхийг нээнэ гэж яриад байна хэрэг шүү дээ. Хэрэвсэ энийг тодорхой шилэнд орон сууцтай. Ааха. Хөгтийн сургалт. Тий. Аа дахиад мэдээж энэ чинь усын хэмжээд явуулах боломж чинь шалгуур тавигдчихлаа хараа тийм ээ. Ааха. Юу гэдгийг та доктортой ажиллаж чид гэм өнөг байгуулгад ажиллах чид гэм иймэрхүү шалгууруудад маш олон шалгуурыг тавина. Гэтэ энэ шалгуурууд иргэдэд юм чиглэл биш.
За. Чирэл маш хөнгөн. Үгүй дээр одоо нийгмийн даатгал тэр одоо комп юу банкнд хийгдээд алга болсон ингээд санаа зовхгүйгээр дансанд нь ямар нэгэн байдлаар байшилсан. Гэтэ та тэрний цацуулах эрхгүйгээр зогсоож болно шүү дээ. Энэ чинь бодлого байна. Ааха. Ингээд хүн үгүй дээр одоо миний нийгмийн даатгал би ингээд 60 сая төлсөн. Энэ нь байгаа шүү. За. 60 саяар би барьцаалаад ба байртай болох боломж байна тий. Гэтэл өнөөдөр байртай болъё гэхээр тэр 20% нь 30% уурчлагаа гаргах Монгол хүн үнэндээ хоорхон байна шүү дээ. Маш хүнд байна. Тий шүү дээ. Тэгэхээр одоо нэг ипотекийн зээл олоход заавал одоо 30% уурчлагаа төлчихөж сая одоо 6 ч байна уу 8% хүүтэй зээл авах юм эрх нь үүсэт дээ шүү дээ. Тэгэтэл одоо тэр 30% даа хүрч чадахгүй учраас иргэд нь авч чадахгүй юм байдалд орчод байгаа бол засгийн газар энэ арилжааны банкуу төв банктайгаа хамтраад бодлого боловсруулад одоо нэрийн дасанд нь байршиж байгаа мөнгөнийх нь хэмжээгээр тэр 30% тооцоод ингэ шилжүүлчихэд одоо барьцаалах эрх үүсгэж бас болох юм байна тийм үү? Болно. Аа одоо ингэж штэ. Жишээлх юм бол одоо 60 саяын байрыг. Аа. 230 сая болгоод төлж штэ. Тий. За энэ чинь яаж ийнэ вэ гэхээр энэ бүх насанд нь мүлжлэг байгаа байхгүй эдийн засгийн мүлжлэг. Тий шүү. 2-3 дахин нугалж төлөөд байгаа. Тий эдийн засгийн мүлжлэг. Аа. За энэний танаа нам юу гэж харж яаж өөрчлөлт бид нар бас 1-3% болгоно. За, ипотекийн зээлийн хувьд бараг санаа чинь буухгүй гэж магадгүй. Харин буухгүй. Одоо 100% болохгүй чадахгүй л шээ. Энийг баяж тий бид нар бүр 12 оны сонгуулаа ярьж ирсэн энийг. За. Бид нар тийшүү тавьж ирсэн. Даанч нөгөө нэг хүнд хүрэхгүй байгаа. 12 онд чинь бүр 8% ч одоо хэрэгжихэд хэцүү хүндрэлтэй байсан. Тэр үе чинь нөгөө нэг 12 он 16 он чинь нөгөө нэг инкболд нэг хэсэг 4% болгоно гэж ярьлаа шүү дээ. За тийм тэгж исэн. Тэр чинь бидний дураж ярьсан байхгүй юу? Яг үн чанартай. Аа. Эдгээр чинь нэг хүний ярьсан сарамч шиг дураад гэж тодлага байхгүй. Нэг ориг сэтгэдэггүй учраас. За. Аливаа зүйлийг ориг сэтгээд нөгөө нэг статистикийн тоо баримт тулгуурлах хэрэгтэй байхгүй юу? За за. Аа тэгээд ипотекийн зээлийг яагаад тэгвэл 1-3% барих боломжтой байна гэдэг. Аа. Бид заавал нэг гаднаас нэг нөхрийг мик гэж корпорац байгуулаад чи яваад мөнгө олоод ирэх шаардлага байхгүй. За. Ямар шаардлага байхгүй. Аа. Бид нар их үсрэл хангалттай байгаа. За. Тэг. Нүрсний холгойг харьяа хийдүүлээ те. Дараа нь яри жидүүгийн холгойг харьяа. Ковидын холгойг харьяа. За. Тэ? Өгшөө алтны холгой юу юу байна уу гэдэг бодъё. Тэгэхээр бид нар ингэ шаардлага байхгүй Монгол маш их нөөц үеийн засгийн. Уу тэгээд түрүүнд хэрэгжүүлж чадахгүй. Одоо засгийн газар Монгол банк нь одоо их үсрээ гаргаж чадахгүй. Чи мөнгө гарга, би мөнгө гарга, би санхүүжүүлж чадахгүй гэж би биелүүгээ түлхээд л одоо хүрлээ шээ. Тэгэхээр тэр ипотекийн корпорац л одоо хэрэгжүүлээд байл гэж би ойлгоод байна. Ойлгоод үгүй. Энэ чи ингээд байгаа маа. Ер нь манай энэ сүүлийн 32 жилийн улс төрч ахлах залтай. За. Ингээд ард түмэн харахад нэх гоё яриад л хийчих гээд байгаа юм шиг сэтгэл төрүүлээ л заяа. За. Ард түмний хүмүүс дээр ч гэсэн чи дугаараа чи ингээд нэг юм хийх гэдэг. За. А цаанаа байлидийн за эн чинь ийм мик корпорац нь одоо ийм юм шиг ингээд лөөврэг бүгд ярьсан би хатуу хэлчихэ. Тэгээд нөгөө лөөврэн задарчих гээд байгаа учраас за. Тэ? Нөгөө эдийн засгаар хүрч чаддаггүй. За. Ер нь бодё л да мик гэдэг юм яаж нөх хэл зэрэг бидний судалгаагаар боллоо шүү дээ. Нөгөө тэр ипотекийн зээл гэдгийг чинь 1 жил 2 жил явуулаад дараа нь 3 жил даа тэгээ энэ рүү одоо орно. Тэгээд ингэнэ бүр аимшиг хоригуу тавьчихсан. Аа. Том том хоригуу тавьчихсан. Хин ч хэрэггүй хориг. Энэ хориг зөвхөн өөрчлөлт хэрэгтэй. За. Тэгээ танийхаар одоо ипотекийн корпорац биш өөр одоо ямар байгууллага хэрэгжүүлэх хэвтэй юм. Одоо ирэх жилийн төсөвт бол одоо энэ ипотекийн одоо асуудлыг одоо хариуцаж явах тусгай агентлаг шинээр байгуулна. Өөрөөр хэлбэл одоо төрийн мэдлийн үндэсний ипотекийн корпорац гэдэг ийм агентлагийг бий болгоно гэд ингээ ярьчлаа л да. Ийм агентлаг байх хэвтэй үгүй юу? Хэрэг би ирэхчлэн нам ирэхвэрч нам болоод засгийн тэргүүнд ажиллаа. Энийг би хийхгүй. За. За. Ямар шаардлага байхгүй. Би түрүүлсэн шүү дээ. Монголын эдийн засгийн зах зээл тэр ч л өөр болсон гэж. За. Тэр ч л өөр. Далд эдийн засаг асар өөр аргаар хөгжиж байгаа. За. За би эдгээр олон арга бий. Аа. Нэг аргыг би өөрчилж хэлье гэж. Та нар хоёр аргыг хэлье. Жишээлх юм бол одоо бид нар 16 оны 14 оны үед ярьж ирсэн. Аа. Орон сууцыг ихэгдэд түрээсээр эзэмшдэг эрх болгоно гэдэг. За. Уу яг одоо түрээсийн орон сууц гэдэг нэг хөтөлбөр яваад байгаа. Энэ хэлэх гээд байна уу? Тий, хэлэхгүй. Наад чинь биднээс санаа авч өөр хийцэн байхгүй юу? Тэгээ буруу хийцэн. А юу гэсэн үү? Автор нь та өөрийгөө гэж хэлэх гээд. Хэлэх чинь. Зөвхөн гаргаж ирсэн. Та тэг яага санаа алдчихв. Уу яага тэр нөгөө би чи их хурлын гişүү биш юм. Нэгдүгээр хоёрдугаар нөгөө бидний хийж байгаа ажил олон түмэнд хүрээ баг байна тий. За. Ингээ чи нөгөө нэг лөврээр гарч их хурлын гişүү чинь сонсонгуудад дагаад сармагчч хийдэг байхгүй юу? Бид нар ингэж байгаа. Тэр түрээсээр эзэмшигч болох эхлэнэ гэж нэгдүгээр. Хоёрдугаар нь төрийн батлан даалтны хууль гарна гэдэг бид нар ярьж байгаа шүү дээ. Энийг би нөхөн сонгуульд ярьжсэн. Төрийн батлан даалтны хууль. Аа, орон сууцнд.
Гэхдээ одоо чинь зээлийн батлан даалтын одоо сан гэж байгаа. Тэрнгүүрээ дамжаад явж байгаа. Тий, тэр нь. Тэндээс нь бас тодорхой хэмжээгээр 10-аас 15% нь одоо тухайн тэр урьдчилгаа зээл гаргаж чадахгүй байгаа хүмүүсийн 10-аас 15% нь бас зээлийнх нь тэр батлан дааж байгаа нэг ийм бас зарчим яваад байгаа шүү. Тэрнээс өөр юм уу? Өөр. Тэ энэ энэ ч дандаа энэ иргэдийн амьдрах амьсгалын орчин сайжрах зөвхөндэй байхгүй юм байна. Юугаар ялгаатай харин би. Бидгээр тийм. За. Түрээсийн орон сууцыг болгоно гэж ярьж байна тэ. Тий. Энийн дэвш энэ чинь улсын одоо эстетикийн тоо баримтууд байх хэвээр. За. 1 метр квадрат гэдэг юм уу? Нэг тоосго хэдэн төрөөр гарч байна. Аа. Наа ийм бодох хэвээр. Энэ дэлхийд бодоод хийсэн аргачлал байхгүй юу? За. А гэхдээ би өнөөдөр энэ нарийн асуудыг ярихгүй нөгөө сарбаж 30 сонсоод дуурайгаад бүр гай болтгий ард түмэнд. За. А жишээний За. Тэгээ энийг баяжтэй нөгөө тоосож гаргаж ирээд одоо юу гэдгийг тэр улсаас одоо зөвшөөрөл авсан компаниудад тусгайлан гэрээ хийгээд энийг эцэстээ ч нөгөө иргэдтэй ямар ч хүүгүү гэж болно. За бүлэ 01 өгөөтэй. За. Түрээсээр болгоно. Та шилх юм бол дорж гэдэг хүн сард одоо юу гэдгийг буруу өрөө байдаг сая 800 төрөсөлдөг баяла та. Тэгвэл улсаас тэрийг зөв сая 800 төлөөл яваад тэгшээ мөнгө барагдуулдаг аргачлал байна. Монголд нь боломж байна. Нэгдүгээр Одоо юу гэсэн үг үнэгүй төрөслөн гэсэн үг юм уу? Аа окей, яг үнэн. Тийм боломж яг уу таа чи одоо коммунизм, социализмын үе юм. Энэ коммунизм биш байхгүй, энэ коммунизм биш. Энэ чинь зах зээл төр байдаг одоо дэлхийн хөгжсөн харц зүйл байж байна. Улс төр төрөсөн өмнөөс нь төлнө гэсэн үг юм уу? Юу гэж ойлгох вэ? Аа тэр нөгөө нэг төрөс биш л дээ. Энэ чинь нөгөө нэг би хэлж шít статистикийн тоо баримт гаргаад ирнэ шít. За. Энийхээ дагуу нэг компанитай хийгээд гэрээ хийгээд бариулах нь шít. За тийм. За мэдээ тэр компанитай юу? Аа төрөсийн орон сууцыг одоо төрийн захиалгаар бариулах, төрийн санхүүжилтээр бариулах. За. За эргүүлээд яах вэ? Нөгөө компани бид хоёр чинь гэрээ контракт ба шít. Ус хоёр тийм. За тийм. Компаниа мэдээ тэр статистикийн тоо баримт гаргацсан шít. Яг тэр ийм л үртгтэй баригдана гэдгийг бид нар компанитайгаа яа тохирно шít. За. Одоо юудгийн дөржийн компани гээд хийж чадахгүй бол за тэгвэл тэгвэл барилгынхаа үртгийг яаж гаргаж хэн яаж тооцох вэ? Тийм харин нөгөө дөржийн компани хийх Уу. За. За тэгэд Батин компани уу. Эстетикийн хураас гаргасан судалгаа амжилт нийцэж байна. Аа. Та нар ингэж хэл гайлаараа ингэж ийм харах хэмжээ төрийн харамжийг тууштай авах бид нар хийе гэсэн компани гараад ирэх байхгүй юу? За за тодорхой хэмжээгээр төрөөс одоо бодлогоор дэмжээ. Дэмжиж өгнө. Одоо гаднаас орж ирэх түүхийд материалын татварыг төлж хүлээлөөд өгнө гэсэн үг. Нэгдүгээр. За. Гэхдээ энийг дандаа гаднаас авахгүй шүү дээ. Дотооддоо үйлдвэрлэнэ. Тий, цемент одоо энэ амар гэнтрийн тий. Төмөрс гэдэг ерөнхий сайдуд дотооддоо үйлдвэрлэлээ дэмжиж гаргаж ирнэ. За. Цементийн үйлдвэрлэн, тоосхын үйлдвэрлэн. За. Магадгүй Монголд хийж өнөөдөндөө өөр ойрын 23 жил 10 жил хийж чадахгүй байж болно шүү дээ. Тэгвэл тэрийг гаднаас. Энд чинь их нарийн судалгаа хийгдэнэ. За ингээд улсаас одоо шилхэх юм бол одоо тэр дөржийн барилгын компани ингээд орон сууц барьч болно шүү дээ. За анхиуд эргүүлээ нэг төр нэгсэнд авчих гэсэн үг. За. Тэгээ эргүүлээд яваад байна. Иргэдтэй өгнө. За. За иргэдтэй өгөх хүн болгонд өгнө. Тэгтээ улсаас өгж байгаа ч тодорхой яг уу шаардлагууд байж болно тий. Энийг бол маш их нарийн боловсруулсан байж байгаа. За. Зорилт бүлэг гэсэн үг өөрөөр хэлбэл одоо тийм тохиолдолд одоо нэг өөр толгойос одоо бол нэг төрөсийн орон сууц чинь өөрөг толгойсон одоо юу гэдгийг хөгжлийн бэрхшээлтэй гэж юм уу тодорхой хэмжээгээр нэг юм орлогын их усүр нь баг эсвэл төтбөрийн чадвар муутай ийм хүмүүсийг бас дэмжих нэг тодорхой бодлого яваад идэг л да. Тэрнтэй адилхан уу арай өөр үү? За ер нь адилхан болоо ширжүүлс гарах нь өөр. За одоо ингэж байна шүү дээ. Яг наад үгээр чи хэлээд өөрчлөд байж наад болж. Яаж л өөрчлөд тийм. Гэхдээ тэгэл одоо юу гэдгийг дөржиг таньдгуул бол тэр хэчнээ өөр толгойсон юм хөтөчсөн байх байхгүй шүү. Тийм ах шүү. Нилийн арын алгадчих ажил тэр төрөөс авах. Энийг бид нар зарлах. Орох байх шүү. Тэ энийг зарлая. Арга байна. За. Гэтэ тэр аргын нарийн арга ярихгүй гэдэг нь сэтгэлж ойлгож байна уу? Арга байна. Тийм ловрийн танил талыг хөөсөн ийм юм бол зах зээлийн нийгэмд юу юм. Та тэгээ арга одоо ярихгүй бол одоо хэзээ ярих гэдэг вэ? Ярина ярина болоо. Одоо ярих болоогүй гэхээр ч. Жишээлбэл одоо дараагийн нэг арга хоёр ангил нь шүү. Нэг хоёр төрийн батлан талтай байх гэж байна. Тий, тэгсэн. Төрөөсөө зөвшөөрч болно. За гурав дахь нэг арга би өөрөө ч асууж чадахгүй сэтгэлж. За. Одоо нэг хүн өөрийнх нь нэдэ 80 орон сууц, 200 сууц гэдэг нэг яриа байдаг сонссон тий. За тий. Яагаад тэгж энэ хүмүүс аваад байгаа? Харин тий. Энийгээр бүр орц орц байр байр одоо баг хороолох хороолоор нь худалдаж аваад тэрийгээ ингээд төрөөсийн төрөөслөх замаар хэмжээний ашиг орлого олдог юм орон сууцны чэнжүүд байгаа л та. Энэ хүмүүс хаанаас ямар их үсрээс тийм их мөнгөтэй болоод тэр мөнгөөрөө ингэж байна вэ гэдэг бас хардлага байна тийм үү? Зах зээлд орсон та 1000 орон сууцтай бай. Аха. Пүст зөвшөөрнө. За танд нэг шаардлага. За. Зах зээлийн үндсэн шаардлагууд нэг нь яг татвараа төлөх хэрэгтэй. Мэдээж энэ систем дээр ажиллана. Гэхдээ би бас хэлмээрэг байна. Энэ систем дээр ажиллах хүссэн хүсээгүй зах зээл дээр нөгөө нэг хүний гарт дамжид төрөөслөгдөж мөнгө олдог арга суучин бүгд задгаа бол. Ааха. Бүгд задгаа. Аа тэгээд тэн дээр биш бас ясна энгийн зэрэглэл нэрл тус тустай байж болно. Тий. Бидний. Тэр дээд зэрэглэл орон сууцанд очих гэсэн очих. Аа. Тамаахгүй. Аа. Тэрэндээ амьдрах
А гэхдээ та яах вэ? Тэр зээл зэрэглэн орон сууц авах хэмжээний бизнес хийсэн орлогын хөвсөрөл хуулийн хүрээнд шударга тайлбарлах хэрэгтэй. Нотлох хэрэгтэй. Нотлох хэрэгтэй. Тэгжээ та тэнд очино. А энгийн зэрэглэн гэж гаргаж байгаа. Энгийн зэрэглэн орон сууц гэж байна. Тэр бол хангалттай гарах боломжууд бий. Юу нэг эндээс үүдээ хоёулаа ярахад Улаанбаатар ягаад ингэ утаатай байна уу те? Энийг утааг зарлах маш амархан шүү дээ. Утаанд хэдэн тэрбум төгрөг зарцуулж гинэв. Тэгж байгаа. Өнөөдөр Монголд нь шүү дээ би PC-ээр хараа сууж хад одоо сайхан сайхан 100% хийж байгаа хүмүүс байж гинэ Монгол хүмүүс. Нэг ч дотоодын бизнесээ дэмждэггүй. Тийм шүү. Нэгдэг байрт. А хоёр дагаарт нь шүү дээ одоо 100% юм чинь түлжил гам чи утаа гарна та. Тий. Хүссэн хүсээгүй цаас асаасан ч утаа гарна та. Тий. Энэ системс бид нар талцах хэрэгтэй. Бид нар нэг сонгуулаар ингэж ирсэн газрын систем нэвтрүүл. Тэгэхээр газрын станцыг одоо байгуулахын тулд хаанхан ямар технологиор одоо яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тань тийм тодорхой бодлого судалсан юм байна мó? Байн бид нарт байна. За. Бид л жишээ нэгдүгээр шахих байж, солонгос шахих байж тийм. Хаанхын технологи нь илүү одоо дэвшилттэй бас одоо үнэхээр биш байна. Илүү дэвшилттэй. За. Цагаагаарын бүтцийг бид нар харъя л да. Зардал нь гайгүй. Зардал нь гайгүй. За зардал өндөрч ирсэн илүү яах вэ? За. Хэвчтэй. Даацтай. За. Ахт бид нар ийшээ цагаагаар хараа өөр ийшээ цагаар хараа өөр шүү дээ тийм ээ. За за. Одоо та наад одоо энэ газынхын станц байгуулыг Чехас одоо хөрөнгө оруулалт татаад яхад бол засгийн газар одоо яамдад одоо та асуудлаг саналаа тавих юм бол дэмжлэг авах магадлал байгаа болов та ярьж байна. Дэмжлэг авахгүй. Хөөе. Жилийн өмнө би санал тавьсан. Байгаль орчны яамн дээр очиход бүхэл бүтэн уулзал тэр уулзалтан дээр бол энэ нөгөө нэг дөрөвдүгээр цахилгаан станц гэдэг хотын бүгд төлөөлөлд ирсэн. За. Айн тэд нэр айн. Гэхдээ яг байгаль орчны яам гэхээс илүү эрчим хүчний яамтай та ингээд өө тэнд ирж хайцсах юм бол илүү одоо хэрэгжих магадлал нь их юм. Эрчим хүчний хин тэнд ирсэн. За. Айгаа дуурахгүй. Намайг дэмжиж эрчлөөч намайг дэмжиж ажиллах юм бол нөгөө дээрээ нөгөө намайг ажилласан усаа ичнэ гэдэг чинь. За. Гүн нэрэ. Тийм учраас бид дэмжиж чадахгүй. Гэхдээ яг судалж үзье гэсэн хариу хэлсэн байх. Гэхдээ ямар сайхан санаа вэ? Эний чинь судалж үзье гэдээ байхгүй болчихож байгаа. За. Тэгээд наад чинь цаашаа очиж ярих чирэх байхгүй ярих юм бол чи яхаараа ирчлөөч намын нөхөр дэмждэг. За. Ийм л Монголд байна. Энэ чинь яг үнэн чанартай бол Монголын ард түмний төлөө ирээдүйдээ хийж явах юм бол аль нам нь хамаагүй байхгүй. Хин нь хамаагүй байхгүй. За. Систем шүү дээ болно. А таны судалснаар болоо тийм дундаж одоо тийм аврын станц байгуулах хэр хэмжээний өртөг шаардлагатаараа хэр хугацаанд барих боломжтой те үр ашиг нь одоо яаж гарахаар вэ? Утааг яаж хэдэн хуваар бууруулах боломжтой гэдэг судалгаа байна уу танд? За шилх юм бол одоо энэ өнгөрсөн нөхөн сонгуулаад бид нар орсон хойш санга хайрхан дөрөвд энэ хийгдэж хэлсэн байна. Жохон газар хийгдсэн байна. А юу нээс өмнө Монголд хийгдсэн газар бас би нэр серби. За нэр серби. За өртөгний хувьд бол маш их өртөгтэй гарна. За юу нь бол шилх юм бол гэр хорооллын нэг хороон дээр одоо юу гэдгийг нэг гудам 2 3 3 гудам дунд нэг станц тавьчихж байгаа шүү дээ. А тэгээ сүүл үед нэг ийм юм яриад байна л да. Энд тэнд газ ахуйн газ дэлбэрлээ гэдэг ингээд яриад байгаа. Тийм тийм тийм. Энд чинь биш дээ. Энэ Монголын ард муудаа биш шүү дээ. За. Хэргэл сураагуудаа биш байхгүй юу? За. Хэргэл сурах архын зааж өгөх байгаас хорчод байгаа шүү дээ. Тийм бачаа тийм учраас хорчод байгаа учраас хүүхдүүд нөгөөдгөө хэрэгж мэдэхгүй гиндэд одоо юу гэдгийг нээдг юм хаадг юм судод янз бүрийн ажил гарах хэрэгтүүд байгаад байна. Гэхдээ энэ чинь нийгмийн чинь сурчлаа тэгвэл тийч хэд сураад явна. Хоёр дугаард. Энийг биш тэр потенциалтаас удирж яадаг байхгүй юу? За ямар ч тэр айл задга газ алдагдсан зүгүүгээр битэмжлэлтэйгээр удирж яах хэрэгтэй байдаг байхгүй юу? Оо хаана ямар айл одоо хэр хэмжээний газ алдагдж байгааг оо хүндлэнгөөс ингээд хянаад үйждэг гэсэн системээс нь нэгдүгээр хоёрдугаар тэр газ авдах ямарч боломжгүй бэлтгэмжлэг байна тэр систем. Тэгээ зөвхөн тэр удирдлагаас тань чинь. Өө за. Өөр асуудал. Ийм технологи бол байна тийм. Энд чинь бүр хүч зорн байна. Зөндөө байж шүү дээ. Монгол хөгжихгүй байгаагийн олон шалтгааны нэг нь хоёлоо төрөө ярьлаа шүү. Би зөвхөн хин нэг нэг муулж байгаа юм биш. Чи 10% 15% л гэдэг л байхгүй юу? Ааха. За тэгвэл танай нам одоо энэ утааны асуудал дээр ийм санал гаргаж байгаа юм байна. Энэ нийслэлчүүдийн нэг тулгымсан асуудал бол энэ төвчрөл болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ төвчрлийг одоо шийдэх тийм гарцыг та бүхэн ерөн судалж байна уу? Ерөн төвчрөл бол одоо Улаанбаатар хот Москва дэнд төвчрөл байхгүй шүү дээ. Ааха. Москва Бээжинд баг байхгүй л юм л та. Байхгүй шүү дээ. Одоо хүмүүс ярихаар Москва 15 сая хүн амтай. Ааха. Тэ? Тий. Метроны хэдэн шугамтай хүлээ. Тий. Тэнд хүмүүс явахдаа хэзээш нэг нь нөгөөдөө мишаалтдаг. Аа, саад болдог. За. Зөвхөн баруун гараад барьж явах шишээ. Ааха. Явган ч явсан, дугуй тайч явсан, машин тайч явсан, метронд ч явсан, тэ? Зөвхөн баруун гараа. Нэгдүгээр шишээ энэ. Аа, тэгээд тэр Москва хотын төвд ямар ч төвлөрөл байхгүй. Ааха. Энэ энийг зохицуулдаг аргууд дэлхийн шилдэг аргууд байна.
маш олон аргууд байна. Уу манай энэ хотын захиргааныхан судлаад байгаа үлгүүд ээ. Наад зах нь хоёр хөршийнхөө аргыг судлаад цаашаа одоо гурав дахь орнууд энэ Европын орнууд бусад орнуудын туршлыг л хараад байгаа. Харьцуулал үзэж байгаа болох гэж бодоод байна шүү дээ. Уу энэ чинь ямар тэнийг нөхдүүд 30 жил ингээд судлаах суугаад байдаг. 30 жил. Эрдэмтд нь доктор хамгаалахад байна шүү дээ. Би бол өдөөж хооны доктор хүн баггүй юу? А за. Үсрээл яг уу 5-аас 10 жил хэрэгтэй. Тий. Өнөөдөр эдгээр чинь 30 жил 3 дахин хугацаа. Юу ч гарахгүй. За. Эдний том алдаа байна шүү дээ. Эрдэмтэн доктороо сонсдоггүй. Шинжлэх ухааны үндэслэлтэй тэр эстетикийн тоо баримттай юмыг харж хайцуулж чаддаггүй. Зүгээр цүнх барай дээгүр Facebook-ээр ингээд хил ам хийгээд явцгаадаг нөхдүүд байгаа байхгүй юу? А тэгээ эрдэмтэн доктор хүн юм гаргаад ирэхээр нөгөөдгөө эргэл яг ахаа бие уучлаараа давчих. Ахаа за энэ хийчүүл ямар ашигтай юм гэдэг усууд байгаа шин. За тэгэхээр Москва тэр Бээжинд бол жишээлбэл ямар юм хэрэгжүүлж болохоор арга байгаа юм. Та юу гэж харсан юм? Би жишээлбэл ганц шиг хэлж болно. Такси сервис үйлчилгээч гэдэг юм уу те. Жинхэнэ утгаар нэнийг олон улсын эсэнд татар зохицуулал та. Тэгжээ төгсөл аль болохоос тэрнээс тэр одоо оо тэр тоо оо тэр төмөрсөх нэг л номер авна ууш ахиж өгөхгүй гэдэг ингээд хүний эрхийг хязгаарлаж байж болохгүй байхгүй эн чинь жинхэнэ нөгөө төрөө та намайг коммунист гэж яриад тах шиг бас жинхэнэ нөгөө төлөнг коммунист гэж чинь тэр баг тэр санаа шүү дээ. За өөр аргууд байна шүү дээ. За ямар аргууд вэ? Хэлээ шүү. Такси сервис үйлчлэгээ байна. Одоо Нямбатар дарга бол ингээд байна шүү дээ. Одоо хотын төв рүү орох юм бол тодорхой хэмжээгээр өндөр татвар төлнө. Аа бас тодорхой хэмжээгээр одоо машины он одоо юун дээр бас хэрэглэн дээр хязгаарлалт тавина гэж байна. Аа нийтийн тээврийг одоо хөгжүүлнэ гэсэн ийм одоо аргуудыг санал болгож байна. Та юу тэгвэл ямар өөрийн арга тавих юм? Яг нэгдүгээр би бол Нямбатарын тэр нийтийн тээврийг хөгжүүлэх аргад санал нэгж болно. За. Гэхдээ яаж хөгжүүлэх гэж байна гэдэг нь хамгийн чухал. Эдгээр чинь яриа сонсоод буруу хийдэг юм шүү дээ. За. Тэгээ хэдэн жил метро тавина гэж тавихгүй байгаад байгаа юм. За тий. Ямар ч метро тавихгүй. Зэдэж метро тавихыг хүлээтэл одоо энэ асуудал чинь хэцүү байдалд орох гэж байна шүү. Тэгэхээр Улаанбаатар хилж чадахгүй байна шүү дээ тий. Хилж чадахгүй байна. За тий. А метро тавих мөнгийг өөрөөсөө харамтай хийгээд гэртээ цэвэн хийчихээ суугаад ч надад болчихно. За. Тий. Тэгэхээр энд бол хамгийн нэгдүгээр бол Улаанбаатарт метро тавих асуудлыг бид хөндөж болно. Гэхдээ хотын бүтэц ямар хөвдөг хамгийн чухал байх шүү. Тий. Одоо бидний дор байгаа хотод бол метро нь маш хүндрэлтэй. Хоёрдугаар Монгол улсад байж тээ энэ замын систем өөрчлөх боломжууд бий. Тэгэхээр энэ хийж чадахгүй нь эдгээр. Гэхдээ шинээр зам бариад өргөсгөөд ч одоо энэ төвчрлэг шийдэж чадахгүй байна л. Уу ийм байна л да. Одоо ингээд энэ зам өөрөөр хэлбэл хідэн давхар байх хэвээр хайшаа усан гарах хэвээр. Тэ. Гэтэл Улаанбаатарын зам маа нөө яаж яах автобус хэвэл буруу явж байна. Одоо автобусаар шилэх юм бол хаа байсан тэр толготоос ийшээ хаа бас амгал хүртэл явж байна. Тий. Энэ асар шилжээ. Дахиад араас нэгэл ингэ явж байна. Аа гэтэл энэ системийг өөрчлөх боломжтой. Шугам багсгаж болно. За. Тэгэхээр ч одоо олон автобус дамжиж явах асуудал үүсчихгүй юу? Энэ юм байна. Олон автобус дамжиж явах асуудал үүсэхэд манайх нэг юм байна. Одоо шилжих юм бол автобусны плэдэг 25,000-аар авч гэнэ үү? Жишээ тий. Одоо бүтэн сарын. Нөгөө плэдэг бид нар энд буугаа суугаад энд буугаа суугаад явдаг. Эсвэл одоо бид нар Улаанбаатар хотын бүтцийг өөрчилж сунгаад метроны асуудлыг хэмбэл тэр 7 орчимд буугаа суугаад явдаг юм бол бөгөлөлгүй бид асуусаа хүлээхгүй. Автобусны дор чиглэлдэхгүй байх шинэ. Аха. За. Ийм тохиолдол байж болох нэг юм. За. Сая одоо энд ногоо автобусны тендерийн асуудал нэгэн дуулийн тарилаа шттэ. Энд дэр ер нь та юу гэж харж байна? Тим нууц мафийн сүлжээл байсан болов уу тэр тендер тойрсон гэсэн ойлголт байгаа. Энэ яг үнэн чанартай бас сэтгүүлч ийм. Яг үнэн чанартай бол тэр доогуур тийм мафийн сүлжээ бол байх нь байгаа. За. Дээрээсээ өөрөг даалгавартай мафийн сүлжээ байгаа. Өө бүр үү? Ийм их мөнгөийг биш тэ. Засгийн газрын мэдээлэл бүгүр нууцын зэрэгэл авчих юм ч гэсэн. Тийм тийм. Засгийн газрын мэдээлгүй хотын удирдлагын мэдээлгүй хийлээ юу? Ааха. Тим ерөөсө байхгүй Монгол. За. Худлаа тарих угаагаал хөөрхий энэ нэг нөхөрлөл одоо буруугаад хийчих. Энэ нэг одоо сургуулийн шар хатуусыг ингээл өөрчиж, энэ улаан хатуусыг ингээл өөрчиж, энэ ногоон хатуусыг ингээл өөрчиж ингээл. За. Хэргийг нэг рүүгээ зөвчихж агаал нөгөөдгөө тэр 461-д хийсэн болж сайхан хоол өгч, жаргаа хөтүүлж яаж агаал. За. Тэгээ магадгүй оо хүн хэлсэх цаа дуусчлаа. Ааха. Ийм л тохиолдол Монголд байгаад байна. Тэгэхээр Монгол улс бол байгалийн маш их баялагтай. Цөөхөн хүн амтай мөртлөө одоо нэг хүнд ноогдох бүтээгдэхүүн нь 4-5 мянган дээр л одоо гацчаал олон жил болчлоо шүү дээ. Таны хувьд ер нь энэ байгалийн баялагын одоо хуваарлтыг яаж зөв зохицуулах ёстой гэж харж байна? Би яг санд нэг байна. Яг монголчууд энэ байгалийн баялагаас өртөхгүй байгаад байна. Ер нь монголчууд стратегийн бүх ордыг тэг хувьцаа ноглоо шээ эдгэж бүрэн боломжтой.
Ааха. А тэрнээс өнөөдөр Эрдэнэс 5 толгой гэдэг бол бараг л дуусах гэж хэлж болно. Гэтэ хараад дуусаагүй бах тийм үү? Тэрний хувьцааг нөгөө төрөө хойлоос энэ хулгайш айлгачтаас салаагүй байхад хувьцаагаа өгөх юм бол ногоон ягаан засвар гэдэг бидэнд цинкэр ягаан засвар ч юу? За тийм. Тэ? 30 жилийн юм нь одоо нэг хувьчлал гэдэг юм. Тэ намайг оюутан төгсч хатал тийм гаргаал ингээд надад нэг байсан бидгээ юу гэж мдэггүй ингээд хүн төгсөн байхгүй юу? За. Яг ийм юм болно. Ааха. Тэгэхээр яг уу энэ тэр IPO үнийг тгийж болноо, зах зээл, дэлхийн зах зээл дээр гаргаж болноо. Аа. Дэлхийн зах зээл дээр энэ хувьцааг нь гаргасан ч гэсэн хулгайч нар байгаа бол угтаж аваад халааснаа хийчин. Нөгөөдөл чинь. За. Тэгэхээр эхлээд бид нар тэр замаа цэвэрлэх хулгайчийг зайлуулах хэрэгтэй. Аа. Тэгжээч бид нар дараа нь энэ нөгөө нэг стратегийн ордоо хувьцаа маягаар эзэмшгүү, эсэмшгүү гэдэг ярихгүй бол аа. А зүгээр хулгайчиг байхад ярих юм тэтэл хоол бэлдэж чинь гэсэн үг байхгүй. Уг нь бол одоогийн одоо ашигт малбалын хуулиар стратегийн одоо ордуудын 10 хүртэлх хувийг бол иргэд олон нийт хувь болгож эзэмших бүрэн эрхтэй юм билээ. Гэтэл яг хөө энэ хууль хэрэгжиж чадахгүй зөвхөн одоо эрдэнэс 5 толгойд л иргэн болгоны 1072 ширхэг хувьцаал эзэмшиж байна. Тэгэхээр бусад одоо энэ ордууд төр ч гэсэн одоо хувьцаа эзэмших сонирхолтой байгаа боловч хуулийн нөхцөл нь одоо хэрэгжиж чадахгүй байна. Юу талбартай гэж харж байна. Одоо жишээлх юм бол ногдлаа шиг авьяч гэдэг юм 2 сая жилийн. Тий. 2 саяг 12 сард хавахаар хэдв. Аа. Шалихгүй мөнгө 100 хэдэн мянга. За. 100 хэдэн мянган төргийг бид нар ийм том баялыг гадныхан зүгээр өгчөөд 100 хэдэн мянга төр аваас охон бид энэ харасалтай. За. Тэрний оронд тэр байдаг газараа байжиг. За. Чаддаг хүмүүс нь гарч ирээд хийг. Аа. Энэ хүмүүс чадахгүй шүү дээ. Аа. Хамгийн нэгдүгээр арт түмний хяналтаа бүчтэй болох хэрэгтэй. Зүг болох хэрэгтэй. Аа тэг. Тэр зүг болсноро. Аа. Хяналтын зүг болсноро. Зүг нөгөө нэг голдерлөр яваад одоо юу гэдгийг Сингапур, Гонконгийн зах дээр борлуулагдаад ашиг нараад ингээд ард түмний өөрөө хинаад эхэлдэг ийм тогтолцоо бий болох чадах юм бол одоо бид чинь утгаараа нөгөө хувьцаа эсвэлч гэдэг эрхээ хэлэх юм байна. За. Тэгэхээр өөрөд ихгүй шнэ адуул чинь. Аа. Хулгай их болохоор хэдэн тэрбум хулгай хийчихэл. Хуваагаад өгөх болохоор зэрэг үгүй ээ. Хэдүүлээ энийг хувааж ичээс үлдэр байл дээр юм биш үгүй тарих байгаа л. Аа. Тэ. Тэгэхээр одоо ингээд эдийн засгийг солонгоруулна гэж яриад байдаг. Гэтэл одоо зөвхөн уул уурхаас хамааралтай одоо нүүрс зэсний одоо экспортоос л хамааралтай ийм ус болчиход байна шүү дээ. Тэгвэл одоо солонгоруулахын тулд наазах нь л одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх тийм үү? Хөдөө аж ахуй салбарыг хөгжүүлэх тэдний гаралтай түүхий эдийг одоо гадагшны экспортлох ийм боломжийг олгоё л гэж яриад байна. Та тэгвэл хөдөө аж ахуйн чиглэлээр докторийн зэрэг хамгаалсан хүний хувьд энэ дээр ямар бодолтой байдаг юм? А ер нь Монгол улсыг хөгжүүлэх гэвэл шүү дээ. Үндсэн хоёр чачин байх хэрэгтэй. За. Нэгдүгээр нь бит бүс нутгийн болоод олон улсын хэмжээнд барих бодлого маш сайн улс ууртай. За. Маш сайн хөдөлшгүйгээр. Аа. Итгэл найдвар төрүүлсэн ирээдүйд. Аа. Тэгээд хаагцсан ашигтай хамтын ажиллагаа бий болсон бодлого барих хэрэгтэй. За. Ялангуяа хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуйн түүх хийдэг гэдэг дээр ажиллах хэрэгтэй. За. Одоо би бол ийм штэ Орхот гэдэг хүнсний саплимент хийдэг манай компани. Аа за. Тэг. Өөрөөр хэл малын гүзээг 500 мянгаар холж авч чадна би. За. Эргүүлээд би тэрнийг биш те сая 500 мянга болгоч чадна. Малын гүзээг шүү. Ийм хүн хүрэх боломжтой гэсэн үг үү? Хангалттай боломж нь байж. Би ч био технологи чиглэлээр хамгаалсан хүн шүү дээ. Хөдөө аж ахуй малын их хэмж болж био технологиор хамгаалсан хүн. Оо за таны өнгөн мэрэгжил мал юм чи. Мал их юм чи. Дараа нь би Орос улбасд хууль зүйн бакалавр аваад Монгол энэ хүмүүлийн урсгалаар магистр хийсэн. За би малын хэмж хууч мэрэгдэлтэй. Аа. Одоо би Орос улбаны усад шалгалт өгөөд дэтгэлэнд нь болсыг хангаад докторантуд хууль ухааны докторантуд сурах эрхээ нэгэд байж. Оо за. За. Тэгэхээр энэ юу ихэнх зөвхөн шүү дээ. Ерөөсөөр тэр малын бууцыг бид ашиглаж байна. Орхоотой гэсэн та түр юугаа хэлчих вэ? Тэгэхээр хүн орхоотойгоор тийм тийм үйлдвэрлэх юм байна. Тэрнээс нарийн юм гаргаж ирж байна бид нар те. За. Шилхэм нарийн одоо пермент уургуудан гаргаж ирээд дахиад хүнсээр баяжуулж үйлдвэрлэж шүү Монголдо. За. Одоо шилх юм бол камерт бараа хулуугүй бол ингээд энэ одоо ийм зург манай компани. За. Орхоотой бэлтгүүлийн зург байна. Камерт орхоор нэг харуулдаг гэж шнаад. За ийм байна. За хүн орхоотой гэдэг бол маш олон төрөл зүйлтэй орхон байдаг. За. Монгол орхож байгаа газар байж. Аха. Тариалж байгаа газар байж. За. Маш нарийн одоо судалгаа явуулаад хэрэгтэй зүйлийг гаргаж аваад Монголын хөрсөнд урсан урамлаад баяжуулаад яаж вэ? Эргүүлээд бодлооч. Энэ тэгээ одоо витамин юм уу нэмэлт хүнсний бүтээгдэхүүн юм уу юу гэж ойлгох вэ? Энэ би окей бэлдмэл. За. Би окей бэлдмэл. За. Аа бас хүнсний нэмэлт гэдээ тустай байж гэн, тийм. Ер нь бол хүн хүнсээрээ бохирдож өвчлөд хүнсээр эрүүлжүүлдэг. За тийм. Ерөөсөөр үндсэн шалтгааныг өвчлөлтийн үндсэн шалтгааныг бид нар тэгж л олж яаж гэн. Тэс химикийн аргаар хийсэн юмар хизээч идэхгүй.
зүгээр өвчтийн шин тэмдгийн дараал яваад цаашлал дараал яваад цаашлал байгаа л нөгөө өвчин юм бол улам хүндэрчдэг. Одоо яг юунд одоо ямар одоо төрлийн хүмүүс энийг төлхөө хэрэглэх ёстой юм бол? За ер нь бол одоо манай үндсэн бүтээгдэхүүн бол өвчсгэд байдгийн. Энэ яад гэхээр хүний цосыг шингэж нас залуу цус шингэж төвшин байж тээ. За тийм давчдаг байхгүй. За өөрөөр хэлбэл бид нар залуу байхдаа хэзээч тэр өвчин юм гинэ тэр даралт мал гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Яг ийм төвшин давчин. Цус шингэх үйлчлэл. Цус шингэх үйлчлэгтэй. За. Тэгээ мэдээ цус шингэх үйлчлэлтэй юм чинь энэ цус шингэснээрээ болоод энэ хүний хамгийн энгийн нойргууд, тарих толгойд хөдсөн хөшгч гэдэг юм уу те. Ингээд шин тэмдгүүд байж шүү дээ. Одоо тэгэл зүрх тэлсэгч гэдэг юм уу те. За тийм. Тэгээ эмэгтэй хүмүүстэй бол одоо янз бүрийн сарын юу алдагдалтай болох их бакаар бүх юм хэм болоод байна. За за. Эрчүүд дээр төрөө бушхай асуудал ч гэдэг юм уу те. Энэ бүгд чинь нөгөө цус системтэй холбоотой байж байна. Аа. Хаан өвчлөлтөнд тэнд цус суц бүглэрсэн байна. Тэгэхээр та энэс ангаахын одоо бас салбарынхаар бас баталгаажуулж энийг одоо бүтээгтүүн гаргаж байгаа багчаа. Тэгэлгүй яах вэ? Энд ч одоо нэг мэрэгжлийн эрхтэн газрын шинжилгээ мэт бүх нөгөө судалгаа молоо өгөөд бүгд нь хийж штэ. Бүгд нь одоо батлагдаж нотлогдсон гэсэн үг. Хэр хэмжээний хугацаанд одоо энэ бүтээгтүүнийг гаргаж ирсэн юм? Энэ одоо миний өөрийн 20 хэдэн жилийн судалгаа. Үгүй за. 20 хэдэн жил судлаад тэгээд энэ шиглэлээр хамгаалаад би. Энэ шиглэлээр хамгаалаад тэгээд эргүүлээд энийг хийж эхэлж байгаа. Гэхдээ Солонгосын тэр хүн орхотоо Монголын хаанч хөөцөхгүй яа гэдэг бол. За. Цаг хуурын хувьд онцлогтой. Аа. Халуун хоороо. Аа. Тэр хөрсийг химийн бордоогоор эргүүлж үлчин. За. Жил ирэх тусам яг уу тэр тарилтын чанар алдагдана. Тэгэхээр тэрийг үйлдвэрлэхдээ яг уу шингэрүүж өгүүлдүүлээд энэ тэнгүүд зарж ах шинэ тий. За. Үн үн багтаа гэсэн үг. За. Үйлчлэгээ багтаа, үр дүн багтаа, өртөг багтаа. Аа за. Тий. Энд тэнцвэл зарагдах болж. Өөрөөр усаар шингэлээр гаргачих нь шүү дээ. Тэгэл. Тэгэл нэг хүн орхотой гой нэр нь тэгэл үйлчлэгээ байхгүй. За. А Монголын бидний хийж байгаа бол шал өөр. За. Би зөвхөн нэг одоо бетан гэдэг эксперимент бий. Энийг ялгаж ирээд бидний суур бүтээгдэхүүн өвдсгээ тав хүний даралт хизээч доошлохгүй хизээч дээшлэхгүй. А даралтыг тогтвортой байлгана. Жишээ. За. Ийм 30 хэдэн төрөл байгаа бид нар тэр. За. Тий. Аа. Тэм учраас үр дүнгийн та нар баталгаажуулсан учраас одоо сая зах зээл дээр гаргачихын. Тэг хэр зэрэг борлуулалттай байна? Та өөрөө хэрэгжилж үр дүнгийн мэдэрсэн юм уу ер нь? За би шилхэх юм бол одоо та нар ажилласан бол би нэг 3 жилийн өмнө танай энэ телевидэд би 2 сууд тагтаг ирсэн дээ. Яасан гэх юм бэ? Тийм байха. Та нэг осолд орсон билээ гэсэн үг. Осол биш нөгөө нэг халтаж юмсан байхгүй юу? Аа за. Түнхнийг ордог юм шамтай шүү дээ. За. Тэрийгээ ингээд гимтээсэн байхгүй би. За. Энд чинь хамгийн аюултай толгуур ихтэй шүү дээ. За тийм. Тэгэд би энэ яс бүчүүлэгч бэлтмэлээ тэрнээс ош гаргасан. Би тэрийг нэг сар гуугаал хоёр тайга шийдсэн. За. Одоо би бидний насан уушин тэгд гэмцсэн хүмүүс маш хүндрэлтэй шүү дээ. Тий. Надад ямар ч асуудал байхгүй. Тэнгэрийн мохоо дөөтөхгүй, айр гуугаа задрахгүй. Яс бэхжүүлэгч гэдэг нэртэй юм уу? Нэртэй тий. Танах бас үйлдвэрлэж байгаа. Тэг юм. Жишээ нь тэр хүн яагаад тэгж яах вэ? Нөгөө ясанд байдаг макро микро элементийн алдагдал болохоор яс хийрэг гэжэл хэврэгшээд явцдаг байхгүй юу? Тэгээ ийм тохиолдолд хугарч гинтг шийдэж илэрхгүй эргээл хэмтэл эргээл хэмтэл байдаг. Энийг яах вэ? Залуу хүн шиг болгочихно. Яс хийж. За за. Ялуу хүн шиг болгочих. За за. Нөгөө нэг бидний яриа сурсан кальци, фосфор, Д витамин зэрэгч энэ бүх ичмэрдлийг бид нар хийж чадчихна. Аа за за. Маш олон тохиолдолд 10 жил болсон манайх угаа зүгэл босоод байна. За за за. За хоёул ингэдэг нэг бүтээгдэхүүн рекламадад танай компаниг ер нь рекламчих шиг боллоо. Тэгэхээр зүгээр би зүгээр асуух гэж байна л да. Одоо Монголд ингэдэг үйлдвэрлэл явуулъя. Бүтээгдэхүүн шинээр гаргаж хий гэхээр янз бүрийн татвар, дарамт, хяналт гэж явцдаг. За нөгөө талаараа мөнгөний их усүр бас дутагдaltaй тэгээ яах уу гэд. Та тэгээ их усүрийг яаж би босгосон юм? Нөгөө жидүүгийн 3% зээлд нь бас хамрагдсан уу? Юу та олготой яаж одоо санхууж үлсэн юм? Ийм ачаартай. Би бол одоо та нар намайг гадарч модгоо. Би одоо танай энэ телевизээ хайж байгаа талд шат дэлгүүрт гэхэлгээд хонин бууз гэхэлгээд бизнес хийдэг байлаа шүү дээ. 20 жилийн өмнө нэг бизнес хийдэг. 20 жилийн өмнө. Тэгээ 4 5 салбараар ингэж хийдэг байлаа шүү дээ бид нар чинь. Тэгээ энэ бол одоо бид нар нэг сав ихсүрээ бүр залуу байхаас эхлээд босгож байгаа гэсэн. За тийм. Босгоод явж байна. За тэгээд одоо өөрөө асуулаа шүү дээ датвар матар гэдэг ингэ тээ. Тий. Нөгөө л эргээд хоёулаа нөөдийг 1-ээс 3 болгоно гэдэг энэ дэрэг байхгүй юу? Аа. Би өөрөө бизнес хийгээд яваад мэдрээдэн шүү дээ. Аа. Мэдрээдэн. Аа. Тэгвэл энийг нуун дагдуулж болохгүй учраас яаж яах вэ? Би шилхэх юм бол нийт хоолын бизнестэй байсан шүү дээ. Тий. 5 6 сар бол 7 8 сар бол дараа нь би нэг хоног хотбот ажиллаж байлаа бас. За. Тэгээ ялангуяа нийт тэгээ би болчихсон. Болсны учир хэзэр за энийг удаан ажиллах нь датрын өрөнд орох юм байна. Алдагдaltaй байсан гэж юу? Тий, магадгүй хэрэгт орох юм байна. Тэгээ алдагдaltaй биш. Хэрэгт орох юм гэдэг үгдээс эртхэн өөригөөс эргэж болж байгаа. Нийтийн оолын салбарт ороод одоо хэрэгт орно гэдэг чи юу гэсэн үг вэ? Төрөө хоёлын ярьж нөгөө нэг шийдэл юм бол ногоонууд нь нөөт байхгүй. Тийм үү? За, за, тий.
гурлийн чөлөөлөө хайчин махан нөгд байхгүй. Маха бид нар хаанаас авч ийнө гэхэл зэрэг энэ нэг бол хөвчөж чонгорч гэдэг юм зах зээлээс эсвэл удаанс юм авчих. Тас change-үдээс авчих. Энэ бол ямар ч юм бүртгэл байхгүй. Ааха. Тэгэхээр нөгөө татвар гарахоор хас нөтгүү одоо бүтээгдэхүүн аваа тэрэнгүүрээ хоол хийж зарахад эргээд асуудал үүсгэж байна. Тэгээд нөгөө тайлан дээр оо та ингээд нийт хоолын сүмс маханаас авдгийн. Аа. Гэхдээ мачаас авдгийн гэхээр. Оо та заавал баримттай байх хэрэгтэй. Аа. Баримтгүй тань торгуул тань аа. Аа, тэгээд торгуулсараа даалгадтал орох гэсэн үг байдаг байна. Хоёрдугаас ер нь нэг ингэсэн шүү дээ. Аа, би ягаад энэ хонин буузын 5-6 сүлжээ хаасан гэхээ зэрэг сонгуулийн үеэр дарамт ирсэн шүү дээ. Ямар дарамт? Сонгуулийн үеэр манай нэг баримаа утсчих. Яасан гэсэн чинь сахирлаа энэ татрахын мэрэгжлийн хэлтхийн ирээд үүд хаалга хаагаад байна. Бид нар хааллахгүйгээд мөрлөө зогслоо энэ гээд. За. Тэгээд би дахиад ирсэн чинь 2-3 юм байна. Ямар зөрчил гаргацсан юм? Ямар ч зөрчил байхгүй. За, тэг яаж вэ? Ямар ч зөрчил байхгүй. Тэнгөө шууд өдрийн ирж хааж магаал ханандааг нь хортой хүнс мөс гэж бичиг наагаал. За. Мөн чи ардын намын даалгавар байхгүй. Та яасан? Би ахлагч нь байсан юм уу? Би ардын намтай уулзсан. Та чинь нэг хонин бууз гэж салбар байгуулаа явьчихсан. Гинтхэн улс төрлөө ороод нам байгуулад явчихаар би бас гайхсан л та. Шалтгаан энэ байхгүй. Юу арамт байгаад нөгөө хүн сүүлүүд ийм яриа байгаа штэ. Чи улс төрийг сонирхохгүй бол улс төр чамайг хүсвэсөө сонирхоод байна гэж. Оролдоно гэж. Оролдоод ирж байна. Ингэж улс төр оролдохоор хүн тэрний эсрэг за би тэгвэл ингэж ажиллах юм байна. Би тэгвэл нэ штэ яг энэ нам байгуулсан. Тэгээ энэ тогтолцоог өөрчлөлт ийм эрхийг авах юм байна гэж бодож штэ. Энэ татварын тогтолцоог өөрчлөхгүй болохгүй байхгүй. А тэгээ та нам байгуулсан юм уу? Ер нь бараг л тийм. Өөрөлд тийм шүү дээ. За. Би төрөнийх асуултанд хариулт аваагүй л байна. Нөгөө одоо та ингэдэг нөгөө хуваараа ингэдэг бизнес хийгээд ингэдэг янз бүрийн одоо бүтээгдэхүүн хийгээд эхэлдэг шүү дээ. Энийг их усүрээ та хаанаас яаж зээл авсан юм уу? Эсвэл одоо тэр урд нь ажиллаж байсан тэр хонин бууз юм уу? Нийтийн олны одоо салбраас та олсон орлогоороо гэхээр одоо тийм хангалттай байж чадахгүй өрөнд орох гэсэн гэв үстдэг. Одоо шилхэм бол юм гэж шүү дээ. Нэгдүгээр миний бизнес бол хамгийн ихний бизнес бол ганцхан бизнес байлаа. За дараа нөгөө хонин бууз байла. За тий. Тэгээд дараа нь би Монгол цагаан будааг тариалах дуршилтын аргасыг босруулаад цагаан будаа цайруулахын өгүүлбэр гэдэг нь хийлээ. За за. Цагаан будаа. За. Тий. Ерөн зурагтаа зөндөө явсан байхгүй. За. Тэрнээсээ гайгүй бас нэг борлуулалтын орлоготой болсон. Тийхгүй байхгүй болсон. Хэрвээ ажилласан бол бид нар соосоо гээд бэлэн хоол гаргасан. 12 төрлийн хоол. За тийм баха тий. Тий. Энэ нөгөө нэг шууд бэлэн хоол гэдэг нөгөө аяхтай хоол шүү дээ усийгээд иддэг тийм борстой морстой гидс дотортой гээд бид 12 төлөгийг гаргасан. Маш их мөнгө авдаг байсан. Харамсалтай нь ковид гарч ирээд энэ зогссон. А энэ хүмүүс бид нар яаж тээ SS hotpot гэж ажиллаж байсан хэрэг ажил хоролд эцдэг. Тэ одоо энэ нөгөө little sheep энэ гэдэг ийм халуун тоо ажиллаж байсан байна. Тэ ийм байдлаар бид нар сахуугийн эсвэл өвсөрийг бий болгож байгаа. Аа за за. А гэхдээ энэний зэрэг нөгөө энэ миний содлсон бүтээлээ би яагаад хийх болсон юм гэхээр бас сайн төгтөө. За. Би бол бас ингэ нойр булчирхай айхтаа хүчин туссан шүү дээ. Аа нойр булчирхай хүчин тусаад намайг эмгэгт болон 2 сарын настай л хийжсэн байхгүй. За. Би энийг эсрэг нөгөө гарч ирээд би ботсон байхгүй. Би эсхийн төвшөнд нөгөө хулганыг би ингээд нөгөө нэг эрүүл хулганыг өвчлүүлээд буцаагаад эрүүл болгож хамгаалсан байхгүй юу? Оо за. Энэ нөгөө нэг бэлтгүүлээ гаргаад. За. Тимозин гэж бэлтгүүлгийг гаргаад тимус гэж ихсэн байдаг юм л да хүнд ч байдаг малч байдаг байхгүй юу? За. Тэрэс тэр паракс 5 тимозин гэж гайхалтай юм хүчтэй юм гаргаж байгаад би тэгээд хулганыг боцсоор өвчлүүлээд тэнгэр эмч эрүүлж байсан байхгүй юу? Хүнийг энэ төмөдрлийн систем өдөрдөг юм а гэдэг өөрөө хамгаалчаад те. За. Яагаад үргэлж юм чадсан гэж бодоод би яг энэ рүүгээ ороод нөгөө бүлдүүлээ гэж хэлсэн байхгүй юу? Тэгэд би эхлээд бол гэрийн нөхцөлтэй үйлдвэрлэлээ хийгээд нөгөө өвдөж гэдгийг чинь гэрийн нөхцөл шингэнээр гаргаад ингээд явсан. Тэгээд сүүлдэн технологи оруулж хатаач матаач шүү бид нар одоо. Тэгээд хатаа хэлбэртэй байхгүй юу? Тэгээд наад бодсоч чинь таны нойр булчирхааны одоо тэр идэгшгүй өвчнийг идэхэс гэсэн. Тэгээд нөгөө нэг эхний гаргасан өвдөж гэдэг маа нөгөө нэг цусны систем хэм болгочих жоог байхгүй тий? За. Нөгөө даралт мал өксгөө байсан цодсноос ингээд халуун тоноо гүгээд ирж штэ хүн чинь ийм болгож ирж байна. Хоёрдугаар нь бид нар нойр булчирхай бэлтгэл гаргаж ирж байна. Малын сархинаас малын гүзээс нөгөө малын гүзээг би 500 мянгаар аваад сая 500 болгож чаднаа гэж саяллаа штэ. Тэгсэн. Энгээр чинь тэр нойр булчирхай идэвлдэг бэлтгэл хийдэг байхгүй юу? Аа за за. Тэгэхээр одоо ингээд сонголт өгч байна. За. Ерөнхийд бол ер нь сонгуулийнхаа PR-ыг эхлэх гэдэг нөө. Ер нь өнгөрсөн 3-4 жил яагаад дуугарч байгааг би энэ гуравдагч намууд ер нь нэг юм сонгуулийн циклийн үеэр л гинтгэн амилж гарч ирдэг. Босод үед таг чимээгүй болчдөг. Ялангуяа манай нам өнөөдөр биш та хандлалтанд 700 мянган хандлалтай байгаа. 700 мянга шүү. Хүний дэмжлэгтэй гэж үү? Дагварлаа тий. За дагварцсан тоо. Та яаж тоолсон юм? Одоо бид нар хийж байгаа одоо шилхэм бол лайвасаа байдг юм уу, бичлэгээсээ байдг юм уу? Өөр янз бүрээр дүгнэлт хийж штэ. Аа. Тий. А энийг бид нар өсөх шаардлагатай. За. Нэгдүгээр. За, эрхчлөө хэрэгжүүлэх тамийн хамгийн их сав үзүүлсэн бол манай ард түмэнд хүрснэг бол ордонд бид нар энэ нөхцөлөд улс төрийн нөгөө нэг хууль үндсэн хуулийн хулгай төврийг би урж хайсан байдгийг. За. Тий. Нэгдүгээр нь бол тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт Монголын ард түмэн бүгд дээр дэмжлэг үгүй гэдэг асуудал. За, тий. Гүү гэдэг хариулдаг ба. Танаа нам дэмжээгүй юм уу?
Та дэмжид л одоо гарах суурсан болоод гэж би ойлгодог. Үгүй үгүй. Шил юм ийм байгаа. Дэмжиж гарах суурсан үнэн. За. А юунд дан дэмжихээр? За. Энэ системийг өнөшт холимог тогтцоороо шилжүүл ял гэдэгтэй дэмжиж байгаа. Аа за. Тэгвэл бид нар саналаа тавьж. Заавал та нар үндсэн хуулийг төрөхгүйгээ сонгуулийн хуулиар хийх ёстой шүү. За. Яагаад та нар үндсэн хуулийг хийхгээд зүтгээд байгаа ч сонирм байна. Аа. Тэгэхээр нөгөө хүний өөрчлөлтийг сонголын хуулиар зохицуулж болно. Заавал үндсэн хуулийн дээр нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байхгүй гэж тайлх гэсэн үү? Би тэгж хэлсэн. Манай нам тэгж таарсан. Аа за. Тэгээд хэдэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулна гэж дайрсан учраас нөгөө нэг 76-аа яг 126 болох гэж дайрч байгаа байхгүй. Аа та 126 болохыг дэмжиг үү? Эсгүүцсэн. За. Одоо ч бид нар нөгөө нэг 126 гэд хөдөлгөөн бид нар хийгээд байж шээ хүмүүстэй нэгдээд ингээд ордон мордонд өрх бичгээ өгөөд ингээд одоо 11 сарын 4-ний өдөр хариугаа авна. Гото тэгинтийн үндсэн хуулинд өөрчлөлт орсон юм чинь та бүхэн шаардлага тавиад өнгөрсөн борооны хойноос цум нөмөрсөнтэй л адилхан болчиход шүү дээ. Тухайн үед нь эсэргүүцэж яахгүй яасан юм. Тухайн үед маш олон заалт эсэргүүцсэн. Миний заалт хэлчихье. За. Улс төрийн намын сонгуулийн тухай хуулийн 742 гээд айлтгал заалт хийсэн байхгүй. За. Ямар заалт гэхээр эдгээр ингэж ардан хурсан шүү дээ. Нөгөө жижиг намуудыг. Та нарын тэр нөгөө нэг 28-нд онд сонгуульд орох тэр 1 хувийн дэмжтэй байвал оргуул нэг гэж бид нар үндсэн хуулиас авч ийна энэ гээд нөгөө нэг намууд руу мессеж хаяад намууд нөгөө хуртагдсан байхгүй. Тийм нөө 20 мянган хүний дэмжлэг авсан одоо 35 мянган болно шүү дээ нөгөө нэг хувь гэхээр баг хүн амын үсрэх юм биш хөөсөн байхгүй ардын нам тэмүүл нөгөө намууч өө тэгвэл бид нар дэмжиж тэрийг өөчлөөгөө заая нэгдүгээр хоёрдугаар тийм сонгуулийн хувь 742 гээд амар юм хийсэн за ямар заалт хийсгээ энийг манай нам ёстой эсрэг үсэж чад кансел хийлгэсэн шүү дээ за ямар заалт хийсэн гэхээр зэрэг улс төрийн нам аль нэг тойрог дээр их хурдын гишүүнийг гаргаж чадахгүй болов. За. Одоо нөгөө профессионал бодуулах гэдэг хориг тавьсан байхгүй. За, за, за. Энд чи амар том хориг байхгүй. За, тэгэхээр танай нам 24 оны сонгууль дээр одоо ингээд тойрог болгонд 124 хүнийг одоо нэр дэвшүүлэх боломж одоо боловсон хүчний одоо хүрэлцээ байна уу? За, тийм яг ийм байгаа. Ерөөсөд ард түмэн сонсъё. Хүсэл бодлыг багцлие. За. Тэгээ мөрийн хөлтөд оруулъя. Тэгэд энэ 126-ад нэр дэвшгчдээ яг орон нутгаас нь ард түмнээс нь тодруулж гаргаа л гэж байгаа. За. Тэгэхээр тэр тухайн нутагта юм хийж байгаа хүн гарчиж ажиллах юм бол яах вэ? Тэр одоо жинхэнэ утгаараа гишүүн төлөөлөл болох хэвээр. Тэгэхээр танаа намын гишүүн биш хүнийг чсэн та дэмжнэ гэх гээд байна уу? Яг юу гэж ойлгох вэ? Ер нь бол одоо энэ эрхчлөлөг хэрэгжүүлэгч намыг бол би ганцхан таниар төсөөлөд ах юм. Өөр одоо олон нийтийн дэмжлэг авчихаар тийм гишүүн байна уу? Тийм тэгэхээр юм шнэ. Ер нь одоогор манай намаас нэг 50 орчим хүн нэр жишгчд бол байгаа. За, байгаа юу? 126-гийн нэгд байт. А, 60 хүн байгаа байна. Нэг ийм өгөөдөг шнэ. Их мөрөн дэлгөө. За. Эрдэнэт хүн онхон. За. Манай намын гишүүд дандаа эрдэнэтэн доктор ихэнх нь байна. Аа. Тэр хүмүүс энэ нэг лайв хий. Гэхдээ манайхан чинь лайв хийхээр устдаж болчиход байгаагүй шүү дээ. За. Тэгэхээр манай намд бол тийм хүмүүс байна. А үлдсэн нөөцөө бид нар ард хүмүүс хаяа л гэж байгаа. За, за. За яг хуу 126 хүнийг ямар ч гэсэн одоо нэр дэвшүүлэх боломжтой гэж тайллаа. А зүгээр яг хуу ер нь одоо цааш та эрхчлөгч хэрэгжүүлэгч нам ингээд сонгуульд ороод ингээд нэлээд өрсөлдөж яг өрсөлдөөн эхэлж явах үед гид ингээд нэг юу гэдгийг суудлаач гэмүү 8 алцсан заавчдаг тал байдаг. Өнгөрсөн сонгуулиудад тэгж анзаарагдсан учраас би дахиад энэ алдаагаа давтах юм шизээ гэж асуух гэсэн. Манайд амдар ажиллагдсан юм уу? Танах тэгтээ нэг ингээд замын дундаас алга болчиход байсан да. Тийм байхгүй. Одоо нэгдүгээр тэр байж та сонгуулийн хуулиар 20-аа нэгдүгээр. За 20-аа юу? 20-аа. За. Хоёрдугаар нь шүү дээ. Аа нэрээ татах боломж байхгүй. Үгүй за. Хуулийн хүрээнд. За. Ямар ч боломжгүй. Аа. А 3-дугаар нь шүү дээ. Аа. Нөгөө нэг зөв хүний үйлдэл далд байсан зөв гэж үгүй шүү дээ. За. Одоо намайг ажилладаг бол магадгүй намайг ингэж хараад байх шиг би ямар ч намтай эвсдэггүй байхгүй манай нам. За. Эвсэд байгуулдаггүй. Тийм үү? Тийм учраас баг харагддаг байж магадгүй үгүй. Тэгээд сонгогчдын төлөө авахын тулд одоо эвсэл байгуулахаас аргагүй байдалд ортол доо. Танаа нам одоо тэгэхээр эвсэл байгуулахгүй дангаараа л орно гэсэн үү? Одоо ийм очиртай. За. Би ингээд сонгогчийн сандыг аваад их хурлын гишүүн болохын төлөө хулгайч төлөвчтэй нийлж эвсэл байгуулж яах. За, за дангаараа. Тэр оронд их хурлын гишүүн биш зүгээр зөрөөр мөрөөрө хариун цагаанаараа байсан дэр байхгүй юу? За. Зинхий бол миний хүүхэд миний ач зээнд гэсэн дэр хүндэнд ашигтай. Аха. За яг утгаараа нөгөө луурч намуудтай би хэзээ шивсдэггүй байхгүй. Тэгтээ зүгээр яг хуу том намуудаа ингээ жижиг намуудаа ингээд бас нэг өөртөө уусгах замаар ч гэдэг юм уу ингээд нэг санхүүгийн дэмжлэг үзүүлээд танаа намыг одоо ингээ та нар ингээ зайга барьчиха гэд санал тавилт та зөвшөөрөх үү? Надад тэг сайд тавьж чадалтай нэрч нам устрын юм дараг байхгүй. Ягаад гэвэл. За. Энэ 4 жил энэ 16 жил би нам байгуулахад миний характер бүгд мэдчихэв. За. Наад нь одоо нөхөртэй чинь ийм ярил алуулаа шүү гэдэг юм яаж нэрч тэгж чадахгүй надтай.
Магадгүй таныг бас нэг дутагдталтай талыг анзаараад тэрнгүүр чинь нэгтгэлэх магадлал бас байгаа тийм үү? Юу ч байхгүй. Ямар нэгэн хууль зөрчсөн асуудал масуудал байхгүй. Юу ч байхгүй. Тэрнгүүр чинь за энэ чинь яавал энэ жид чинь ял оноо шүү шүү яаш юм бэ? Яг нь энэ намын тийм дээ шүү. Юу ч байхгүй. Юу ч байхгүй. За ямар ч одоо хуулийн систем энэ бизнес систем би барьцаанд арах юу ч байхгүй. Энэ миний байдлын зарчим яг зөв асуулаа. Ерөөсө аль нэгэн тийм шантаз юм уу барьцаанд баригдаж болдгоо байхгүй юу? Улс төр хийгүүл хараат бас байх хэвээр. Танаа намууд хаанаас яаж санхүүжж ийн вэ? Одоо санхүүжлтгүй намууд чинь ингээл нөгөө нэр дэвшигчдээсээ мөнгө цуглуулж байгаа л арай гэж нэг юм одоо намынхаа PR-ыг хийж сонгогчдын дэмжлэг авдаг шүү дээ. Тэгэхээр танаа нам яаж санхүүжгүй? Таны хувийн бизнесийг санхүүжтэд явна гэвэл одоо удахгүй та дампуур шүү дээ. Би намаа бол үндэ 100% гэж хэлсдэггүйгээр санхүүжүүлж байгаа өөрөө. Харин тэгж л хараад байна тий. Тийм ч учраас бид нар энэ 21 аймагаар яваад мөнгө байхгүй байж надад. За. Явал явмаа наач мөнгө нь байхгүй. За. Мөнгөтэй намууд яваад байгаа 21 аймаг. Яа сурчлаа мөнгө болоод байгаа. Тэгсэн мөрлөө бизнес байхгүй. За. Би шууд хэлчихнэ. За. Юу нэ штэ. Энэ сонгуулийг яг одоо өөрөө чи хэлдгээр гадна татны хамтаа тохироо сонгох юм бол тэгвэл улсыг удирдах чадахгүй. Нөгөө нөхдүүдийн зангаар нөгөө нөхдөдний удирдлаганд явах болно шүү дээ. Барьцаанд орно шүү дээ. Би түрүүлсэн шүү дээ. Тэгэж барьцаанд олж нүгэл үйлсээс зүгээр их хурлын гишүүн биш заавалтанд очих шаардлагагүй. Зүгээр хийдгээ хийгээ дугуурдаа явъя л да. Тэгэхгүй би нэг одоо алиглаар нэг сайхан барилга бариулсан нэг сайхан хавастай байсан чинь нөгөө төр хураагдаад ирдэг миний хүүхдүүд ашцыг нь хүндэнд гайтай байхгүй юм чи. Магадгүй танаа нам одоо нэг дээд чихэд одоо дундч хэмжээнд бүртгэлтэй байна уу? Тий 14 дээр байгаа. Оо за одоо 30-д нам байгаа шүү дээ. Тэрний яг 36 доллар гэдэг үү, тийм. Тэрний яг тэг дундуур нь танаа нам байгаа юм байна шүү дээ. Тийм. За яахав тэгвэл танаа нам одоо ингээд за яахав ингээд азар ингээд их хуралд одоо судалтаа болоод гараад ирлээ гэж боом тий. А тэгэхээр альва нэг конопн дээр чинь бас ингээд саналаа худалдаад бас чимээгүй болчих магадлалтай юу л гэж хардаж байна. Тийм тэгэхээр ийм байдаг. Ер нь ингээд одоо та нар бол олон хүнтэй ярьж ингээд асуучаас хүмүүсийн хараахтар үйлчлэлд ажиллаж чадчих жоох. Би түрүү хэлсэн. Хизээч хийж нам худалдаж авч чадах. За яагаад гэвэл за би хинээс ч хараад басаар ажиллаж хөдлөмөрч чаддаг байхгүй юу? Нэгдүгээр. Хоёрдугаар нь шүү дээ. Миний тархинд юм байна. Тархит толгоондо юмтай болсруулж чаддаг хүм тийм амархан ганхалдаггүй байхгүй юу? Аа. Тэгж амархан унжигдггүй ганхалж өгөхгүй. За. Унжиж яг голын цагаан бас бид нар яадаг шүү дээ. За за. Тий. Аа харин тархинд хоосон хүм бол магадгүй нэг бэ ирээд хөө энийг ингээ энэ хуйлыг ингээ юм бол аа юу вүлээ гэж бодно. Аа. Миний хувьд миний тархийг дараад хэлэхгүй. Аа. Өөрөөр хэлбэл миний хармаанд юм байхаасаа илүү тархинд юм байна. Тархинд юм байвал би хизээч юмар дутагдахгүй. Нөгөө эрүүл байх бүхнийг хийж чадна гэж монголчууд ярьдаг шүү дээ. Мөнгөтэй байхын сонирм биш. Мөнгнөөс илүү эрүүл байвал бүгдэг бүтээн. Тэр хүн. Тэрнтэй ажиллахын улс төрчийн хувьд өөрөө тархинд юмтай л бол би юм бүтээн. Хамгийн нэгдүгээр бид нар байна шүү дээ. Энэ монголчууд ажлын байр гадныхан хулгай гэдэг шүү дээ. За. Тэ? Өөрөөр хэлбэл энэ янз бүрийн банкуд, гадны нийслэл банкуд байна. Янз бүрийн хөрөнгө оруулалт компаниуд байна. За. Тэ? За. Одоо энэ компаниуд ч нэ шүү дээ. Бид зөв нэрийг хэлчихье. CUGS 25 ч гэдэг юм уу? За. Тэ? Аа. Одоо тэр E-March гэдэг нь би үүсгэж байгаа юм биш. За. Энийг гар хийж байгаа юм биш. Аа. Гэхдээ энийг зохицуулах хэрэгтэй төр. Өөрөөр хэлбэл та хөрөнгө оруулах гэж байгаа болоод шүү дээ. Монголчуудын хийж чадах юм хийхгүй. Уу монголчууд дэлгүр ажиллаж чадна шүү дээ. Аа. Хоолны газар ажиллаж чадна шүү дээ. За. Тэр хийх шаардлагагүй гадныхан. Аа. Та хөрөнгө оруулах гэж байгаа бол Монголд үйлдвэр байр. Аа. Ажлын байр бий болов. За. Цалин олго, татвар төлөгч бай. Тэгж та хөрөнгө оруулагч чинь. Тэрнээс Монгол хүний хийдэг ажлыг ажлын байрыг мэддэг хулааж авчаад тэгээд одоо дээгүүрээ авилгад хэл явах сүлжигчээд одоо би жирийн дэлгүүрт арх пиа зарахгүй. GS 25 CU-гэд шүнж арихаар зогсож шин. Ямар ялгаатай? Жишээ. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтыг монголчуудын хийж чаддаг салбарт биш. Хийж чадахгүй байгаа салбарт л одоо татах нэгдэг байр зохицуултыг хийх ёстой гэж хэлдэг байр. Энийг хадагаад байж тээ бусад намаас ялгадах энэ 30 жил барьсан ус ялгах нь үйлдвэрлэл бий болно. Ааха. Үйлдвэрлэл. Үйлдвэрлэл байхгүй бол бид ажлын байр байхгүй, үйлдвэрлэл ажлын байр байхгүй цалин байхгүй. Бид их мэдлэлтэй ерөнхий сайд бол хамгийн ихний хэлэнд гарчээд их хурлын гишүүдтэй холбоотой, төрийн албатай холбоотой ийм хөдөлгөөн гаргана. Өнөөдөр их хурлын гишүүн ийм байгаа штэ. Эргүүлэн татах хэрэгтэй байхгүй. Тэ? Тэгээд нөгөө халтшгүй дарах юм ирэх гээд ингэ. Буруу ашиглаад. Энэ ихе хулгай л өөрт ашиглаад байгаа шин. Уул нь энэ их нь хаана байх вэ гэхээр яг улсыг хөгжүүлэх объектн дээр үйлчлэх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл нөгөө нэг энэ тийм судалгаа хийчээд тэгээд хэрэг хийчээд эсвэл арих уу зодоо хийчээд тэгээд би их хурлын гишүүн дарахын баригдахгүй гэдэг. Нэг зүгээр. Хоёрдугаар өнөөдөр их хурлын гишүүд хуралдаа суудаггүй шин. Тэгээд тэр халтшгүй ирэх гэдэг нь байхгүй болгоно л гэж тийм үү? Бас тэгэхээр их алдаатай юм. Эхний ээлжинд гараад ирнэ. Их нарийн гишүү.
хадшуу эрхийг ямар тохиолдолд яаж хэлбүүдэг бүр нарийвчилж өгөх хэрэгтэй байхгүй. Одоо их хурлын гишүүд ажилдаа суухгүй. Хурлаа таслаад байна. Энэ дээр ястой чинь их хурлын гишүүнийг эргүүлэн тавт нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй боломж байгаа. Хуралдаа хэр идэвхтэй оролцож байгаагаар нь байдлаас эргүүлэн татна шууд. Энийг манай нам хийн. Их хурлын гишүүд эргүүлэн татх нөхцөлийг 2-3 заалтаар. Хүсэн хүсээгүүдийн цагаа бүртгүүлж шаардлага хангаад хурлдаг бол шууд автомат эргүүлэн татагддаг. Ямар ч одоо тэр эргүүлэн татчих их хурлын гишүүнд шүүхээр явах эрэхгүй болох хэвээр. Дэлхийн хөгжлөн тийм л байгаа байхгүй. За ингээд та бидний ярилцах цаг үүгээр дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын одоо эдийн засгийн нийгмийн байдал дээр танаа одоо эрх чөлөө хэрэгжүүлэгч нам өөрсдийнхөө байр суурийг илэрхийлээ. Цаашдаа одоо эх оны сонгуульд ч гэсэн бас өөр нэгэн бодлоготой өөрсөлдөж оролцоороо ингээд танд амжилт хүсье. Нэг үг хэлчихв. За тийм. Шинэ Монгол улс хөгжиж ивэл байж штэ. Төрийн хэлсэн нэг гадаад дотоод бодлого гэж. Энтэй холбогдуулаад мөнгөний асуудал хандаж байгаа. Энэ гадаад валютаа доллар, юан гэх тээ. Энийг хараат байдлаас хамаарлаас гарах хэвээр. Энээс гарах маш олон бодлогууд бид нар боссуулсан байна. Энээс үүдэл бид нар нэг төрөө ярьж шүү дээ. Монгол улсын хөгжлийн загварыг бий болгох хэвээр. Онцлогтой шүү дээ. За ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удагийн ам нэвэл зочны ярилцлагаар эрх чөлөө хэрэгжүүлэгч намын дараа төмөр сүх оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та хүнд баярлалаа.